За сайн бацхан уу. Цацаа подкастын 2 дахь дугаар эхэлж байна. За яг өнөөдрийн подкастаар болохоор нөхөртөө хайрлагдах нууцын 1-р хуулийг бүгдээрээ хамтдаа ярилцах болно. За ингээд 1-р хууль бол нөхрөө өөрчлөх гэж битгий оролдоорой. Өөрөөр хэлбэл нөхрөө яг байгаагаар нь хүлээж аваа гэсэн үг. За энэ талаар ярихад бол хамгийн дөрөнд эхлээд эхнэрүүдийн тухай ярьсан зүгээр ах гэж бодож байна. За эхнэрүүд маань нөхрийнхөө ирээдүйн сайн сайхны төлөө гэр бүлийнхээ төлөө тус нэмэр болох байх гэж бодоод нөхрийнхөө одоо сул дутагдaltaй талыг нь сайжруулах гэж алхам тутамдаа оролдож эхэлдэг. За яг анх гэрлэхээсээ өмнө нөхөр нь араас нь гүйж байх үед бол сул талыг нөх ажиглаж харж чаддгүй, зөвхөн сайн талыг нь хараад тэр хүндээ татагдаад ингээд хоёлаа нэг герт ороод гэр бүл босны дараах амьдрал эхлснээс хойш яг хамт өдөр шөнөгүй байгаад эхлэхээр нөх тухайн хүнийхээ сул талыг олж харж эхлэнгүүтээ эхнэрүүд маань тухайн хүний оролдох гэж маш их оролддог байгаа. Өөрчлөх гэж маш их оролддог. За яг ингээд өөрчлөхэд явж байгаа нь муу одоо зорилгоор биш, сайн зорилгоор ууг нь л эмхтэй хүмүүс маань. Гэхдээ яг үннийг хэлэхэд бид нар эрттэй хүмүүсийг өөрчлөхөд оролдож байгаа тэр оролдлого маань өөрөө цаад эрттэй хүндээ яаж тусдаг вэ гэхээр эрттэй хүн маань энийг миний алдааг засгаж байна гэж ойлгодгүй юм байна. Тэгээд цаад бол чи юу гэж ойлгодог вэ гэхээр за энэ намайг голоод байгаа юм байна. Би энэ хүнд тэнцэхгүй байгаа юм байна. Өөрөөр хэлбэл эхнэр нь яг өөдөөс нь хараад за би чамд хайргүй болчлоо. Би чамд хайргүй. Чи надад таалагдгаа болчлоо. Би чамтай цаашид амьдрмааргүй байна гэж байгаа юм шиг ойлгогдож сонсогддог гинэ. За тийм ч учраас бид нар одоо өчнөө олон жил өвлж дуулаад нөхрүүд маань өөрчлөгддөггүй шүү дээ. Одоо эхнэрүүд маань сайн мэдж байгаа. Наацхан одоо хувцас шийдлэг хаях, зургтны өмнө удирдлага байраад урт хугацаа удаан хугацаагаар суух ч гэдэг юм тий. Бүүр нөгөө багаасаа ингээд дадаад сурцсан тэр зуршлууд өөрөөр хэлбэл тэр багаас нь хүмүүжүүлэхдээ ээж нь тэрийг засаж залруулж хүмүүжүүлээгүй аль хэдийн тогтцсон тэр дадал зуршлыг бид нар өөрчлөх гэж оролдоход нэгдүгээрт маш хэцүү, хоёрдугаарт нөхөртөө буруу ойлголт өгөөд идэх юм байна. За тэгвэл яг яавал тэгвэл энэ эрэгтэй хүмүүс өөрчлөгдөх юм бэ гэж. Тэр өөрчлөлтийн арга нь гол нь юу вэ гэхээр яг тухайн хүнийхээ сайн талыг нь олж хараад сул талыг нь зүгээр орхино гэсэн үг бид нар. Зүгээр л яг тэр хүнийг байгаагаар нь хүлээж авах гэсэн үг. Тэр хүний бүх зүйлийг нь хүлээж авах гэсэн үг. Одоо юу гэдэг юм? Хүсэл мөрөөдөл, бодол, дадал зуршил тий. Муу одоо тэр муу дадал зуршил. Бүхэл юмтай нь хүлээж авах гэсэн үг. Зүгээр л орхино гэсэн үг. Засаж залруулах гэж оролдохгүй гэсэн үг. За тэгээ харин яах вэ гэхээр харин сайн талыг нь илүү улам татдгаж өгнө гэсэн. За жишээлбэл нөхрөө одоо сайн бодох нь штеп. За би яг өөрийнхөө нөхрөд дээр жишээ авлаа гэж бодоход манай нөхөр бол тийм ярих талтай маш сайн. Логик сэтгэлгээ маш сайтай, маш халамжтай. Ер нь аягүй тийм уян зөөлөн сэтгэлтэй, хүнд маш тусч, хүүхдүүдтэй маш зөөлөн ханддаг, эмэгтэй хүнтэй их зөөлөн сайхан харьцдаг. Гих мэдчлэнгээр ингээд чагсаагаад хам бол маш олон сайн талууд гарч ирдэг. А яг ингээд нөхрийнхөө сул тал дээр төвлөрөөд тэр сул талыг засгаж оролдож явах хугацаанд нөхрүүдийн маань сайн талууд улам ингээд муудлынхаа ард нь нуугтаад бидний нүдэнд олж харагддггүй. Тэгээд тэгх тусмаа сул талыг нь одоо засгаж оролдох тусмаа эрэгтэй хүмүүсийн маань нөгөө сайн талууд нь одоо тэр зүрх сэтгэл нь одоо бид нарыг хайрлж байгаа тэр зүрх сэтгэл нь баа баагаар энтрээд үгүй болж яадаг. Тэгээ бид нарыг улам хайрлахаа байж идэг гэсэн үг. Өөрийг нь голоод байгаа юм шиг тийм мэдрэмж аваад байдаг учраас эрэгтэй хүмүүс маань айжм айжмдаа биднээс холдоо тийм хүлдөө хөшүүн, ямар ч санаачлаггүй, хайрандаа ямар ч нэг тийм романтик биштэй.
нэг гар хөл бүх юмаа нэг гинжлүүлсэн юм шиг ямар ч нэг тийм санаачлагтай үйлдэл хийхээ байждаг. Нэгэнтээ тэр зүр сэтгэлийн гал нь унтарч ийна гэсэн үг. Тэгэхээр бид нар яг тэр тухайн эрэгтэй хүнийхээ сайн талыг нь маш сайн бодоод тайвны газар сууж байгаад нөхрөө маш сайн эргцүүлж бодоод сайн талыг нь чигсаагаад тэрийгээ одоо болж өгвөл нэг юм дээр бичээд нүдэндээ ил харагдах газар тавиад ямар нэгэн байдлаар тэр хүнтэйгээ муудалцах, тэр хүнийг энэ ястааныг яах гэж ийм хүнтэй суваа арчаагүй амтан тэнэг тэнэг мангар гэж яг бодох тэр үедээ эхлээд өөрийнхөө тэр сэтгэл яг тухайн нэг хэрэлцэн муудалцсан мөчтэй эмгтэн хүний сэтгэл зүйд маш өндөр түвшинд хүрсэн байдаг шүү дээ. Уурлаад яг тэрийгээ төр одоо намжтал 1-2 хоног хүлээгээд за тэгээ арай сэтгэл санаа гайгүй нэг тайвширч нормал болсон үеэсээ эхлээд нөгөө нөхрийнхөө сайн талуудыг хараад байгаарэ. Яг нэг ийм үе тохиолдсон үедээ. Тэгэхгүй бол хүмүүс маань эмгтэжүүд маань мартчихдаг. Угаасаа хүн чинь мартчихдаг юм. Хичнээн сайхан, хичнээн сайн залуутай суусан ч гэсэн нэг л мэдгээд нөгөө нөхрийнхөө сул тал дээр ажиллах гэдэг энэ угаасаа эмгтэн хүний бүр төрөлхийн одоо бүр байгалийн нэг тийм зан юм шиг байна. Тэгээд нөгөө хитрхи жижиг сажиг зүйл дээр төвлөрдөг тэр нэг тархины одоо өөрийнх нь тэр ажилдаг ажиллагааны онцлог юм л та. Тэгээд хэсэг байж байгаа л бас л нөгөө нөхрөө ингээл өөрчлөх гол оролдож эхэлдэг. Тэгэхээр яг энэ үедээ нөгөө бичсэн сайн зүйлүүдийг нь олж хараасай. Зөвхөн сайн талыг нь хараад муу дутагдaltaй суул талыг нь зүгээр хаяад зүгээр л хүлэмжшүрээд орхичих хэрэгтэй. За яг ингэж чадах юм бол эрэгтэй хүмүүс маань эмэгтэй хүндээ өөрийгөө хүлэмжшүүрүүлж байгаагаа мэд хүлэн зөвшөөрүүлж чадж байгаа мэдэрх юм бол өөрийгөө эр хүн шиг одоо мэдэрдэг. Өөрийгөө маш чадaltaй бахтам би ч одоо баг өөрийгөө хаан гэж мэдэрдэг. Би гүнжийг аврах хэвээр юм байна. Би эхнэрээ хамгаалах, хайрлах хэвээр юм байна. Маш их тэр хүндээ хайрлагдж байгаа мэдэрж байгаа учраас эхтэн өмнө тэр хүнийхээ араас хөөцөлдөж эхэлдэг. Тэр хүнэндээ яавал би таалагдах уу? Яг нөгөө анх бидний араас гүйсэн шиг юм. Яа тэгэхээр тухайн үед маань бид нар зөвхөн сайн талыг нь харж байгаа учраас тэр зөвхөн сайн талыг нь хараад өөдөөс маш гоё харцаар хараад маш гоё инэмсэглэр инэмсэглээд маш гоё дулаахан гараараа хатгаал те бид нар чинь аюу гоё тийм маш гоё эмгтээлэг зан характертай байдаг шүү дээ яг нэг анхтаа анх хэлж байгаа үедээ. Тэгэхээр яг тэр байдал руу буцааж аваачихын тулд бид нар анх гарч исэн үлдлээл давтах хэрэгтэй байгаа. Тэгэхээр тэр яг сайн талыг энэ л урамшуулаад сайн тал дээр нь л магтаад байх юм бол эртний хүмүүс маань улам л илүү уян зөөлөн, улам л илүү хайрламтгай, санаачлагтай, романтик болно. Тэгээ ер нь бол эртний хүмүүс маань тийм хүйтэн, ааштай, ярвайсан, ууралсан, тэ өгөлсөн, яншсан, инээдгүй. За нэг иймэрхүү эмгтээчүүдд бол ер нь эртний хүн дурггүй. Баг багаар сэтгэл нь хөрөөд ингээд татагддаг. Хэрвээ бид нар ингээд нөхрөө өөрчлөх гэж оролдоод байх юм бол тэр хүн улам ингээд цаашлаад сэтгэл нь холдоод ямар орчныг хүсдэг вэ гэхээр яг өөрийг нь хүлэн зөвшөөрч чадчих байгаа. Байгаагаар нь хүлэн зөвшөөрч чадчих байгаа. Өөрийг нь хайрлж байгаа. Зүгээр л яг тэр энгийн байгаагаар хүлээж авч чадчих байгаа тэр хүмүүс рүү, тэр орчин руу татагдаад байдаг. Гэртээ ирэхээс дургуун нүрдэг. Айл болохоор ажил гаргаад гэртээ оройтдаг. Ажил дээр онцгийн шаардлагагүй ажилдаа байсан ч ажил гаргаад ажил дээр оройтдаг. За тэгээд хамгийн эрсдэлтэй зүйл нь энд 3 дахь чигтгээд буюу араар тавилт гарах магадлал айгүй өндөрсөж эхэлдэг. Тэгээд одоо яг өөрийг нь байгаар нь хүлэн зөвшөөрч байгаа тэр эмгтээтэйгээ уулзаж тэр сэтгэлийнхаа хэрэгцээг хангахын тулд эхтэй хүмүүс маань нөгөө эмгтээ хүмүүстэйгээ дахин дахин уулзах, тэд нартайгаа байх дуртай болно. Ингээд нэг мэдхэд тэд нартайгаа бэлгийн харилцаанд ороод за ингээд бүр наалдан пад болж магадгүй. Тэгэхээр ерөөсөө яг энэ зүйлийн гол зангилаа нь ерөөсөө бидний гарт байгаа маа. Тэгэхээр хамгийн ихний хувь бол нөхрийгөө өөрчлөх гэж бүү оролдорой. Дахин дахин хэлээ. Та өөрчлөх гэж оролдох тусам таны нөхөр танаас улам л холдох болно. Та өөрөөсөө дүлхэх болно. Та яг тэр хүнд би чамд хайргүй гэж хэлж байгаатай яг адилхан сонсогдё шүү гэж дахин хэлээ. За тэгээд нөхрүүдээ бид нар бас ингэдэг шнэ ингээд зааж ингээл нойлт хүртэл олигтойхон шиг ингээд өнхөө олоод бицчих чадахгүй гадуур шигээл за хэртээ тайлсан хувцааныг угаалгын машинд очоо хийчих чадахгүй угаасан эдсэн хоолны хаяг тавга крант нь хураачих чадахгүй гэр орныхаа ажил туслахгүй хөөхтэй яахгүй зургтаа ширтээ суучна гэд тэ
Зарим нэг талаараа эртний хүмүүс маань яг энэ сул тал нь тутагталтай тал нь өөрх нь бас нууцлагдчихсэн давуу тал байж болох магадaltaй байж болох нь болно. За жишээлбэл маш их ачаалттай өдөр нь маш их ачаалттай ажилдаг оюуны ачаалттай ч юм уус биеийн хөдөлмөрийн ачаалттай байд хүн гэрте орж ирээд за нэг сайхан амрыг нэг халуун хоолой ундаа идэж уучаа нэг сайхан амрыг гээд гэрте амардаг гэж болно. А тэгэхэд нөгөө оройнол зөвхөн нөхрөө хардаг эмгтэй хүний нүдэнд маа нөгөө юм маа залхуураад ирээл гэртээ хөвтөл ихнэрмтэй ямар ч туслах байгаа юм шиг харагдчихж болно. За эсвэл бас арх уудаг ямар нэг юмд донцсон тийм эмгтэй хүмүүс байж болно тий. Тэд нар маань яад гэхээр айц хүүц тэр хүүхэд насан тохиолдсон сэтгэлийн тэр нэг зовсон дарамтаас түрч гэсэн ангижрахын тулд тэр зүйлийг хэрэгэлдэг байж болно. А за удирдлагатаа хүлэмж өргдөөг үу одоо юу те ерөөс удирдлагууд нь таадаггүй юм те тийм хүмүүс бол өөрийгөө хүлэн зөвшөөрүүлэхийн тулд гэр бүлдээ очоод жоохон тийм онцгой зан гаргадаг байж болно те дарамтлсан загнасан те зарим нь одоо яадаг чи өөр хон биер чадлыг гайхуулдаг юм уу иймэрхүү зүйлүүд бас байж болно. Тэгэхээр энэ яг шалтгаан нь яагаад вэ гэдэг бас учраас нь сайн бодвол бас зүгээр байдаг юм аа. За тэгээд дээрэс нь бид нар одоо яг нөхрүүдэл ингээд сул талтайгээ яриад байгаа боловч яг үндэ бид нар ч гэсэндээ эмэгтэй хүмүүсийг бид нар асуух юм бид нар ч гэсэндээ тутагталтай талтай төс эмэгтэй хүн гэж байхгүй шүү дээ. Бид нар ч гэсэн ингээд бас өчнөө ол ямар ч хэрэггүй тэр за зарим хүмүүс бол хэрэгтэй байж магадгүй олон ингээд солонгос кинонууд нөгөөдгөө ингээд цаг гаргаал орой болго нөгөөдгөө дуустал нь үздэг. За тэгэл чихэр амтны торт гэл янз бүрийн амттай юм хийддэг. Янз бүрийн хэрэгтэй эргүү мөнгөө зарцуулдаг. Гих мэтчлэнгээр одоо яг ингээд суул талыг нь дуртах юм бол эртээ эмхтэй хүмүүс ямар ч ялгаагүй айл айланд нь суул тал гэж байгаа. Ер нь угаасаа төгс хүн гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр яг тэр суул талыг нь битгий дүүйл гэж өөртөө зовлон нунгаарэ. Тэгээд бид нар ингээ хитрхээ зууралдаад хитрхээ тэр хүнээс зүүгдээд ахсан бол өөрчлөгч оролдоод ахсан бол эрэгтэй үнд маань яг нэг тийм баймл болсон юм шиг хүлүүлсэн юм шиг тийм маш тийм таагүй мэдрэмж өгдөг. Тэгээд тэрнээсээ хүлээснээсээ гарахыг хүсдэг. Тэр хүлээснээр дахиж арахгүй байхыг хүсдэг. Аа тэгээд бас зарим юм хэвчтэй хүмүүс маань бас ингэж ярьдаг штэ. Заримдаа бүр таг дуугаа олчдаг. Эсвэл ингээд эхтэн хүмүүс маань таг дуу ингээд зурагт ширтээд өөртөө нэрс баг ярахгүй шахуу. Эсвэл утсан оролтоос уучдаг. Эсвэл ном байраас уучдаг тий. Энэ үед маань тэд нар маань яадаг вэ гэхээр эхтэн хүнд маань ямар нэгэн тийм асуудал тулгарлаа гэж бодоход тэрийгэ шийдэхийг хүсэхтэй. Тэр хүн бид нар бол одоо ямар нэгэн байдлаар асуудлаа тулгуурвал тэрийгэ ийл гаргаж тэрийг ярих дуртай гэдэг бол эхтэн хүмүүс маань зүгээр төвлөрөхийг хичээдэг. Чив чимээгүй байхыг хүсдэг. Зүгээр л дуугаа байхыг хүсдэг. А тэрийг нь манай эмгтээчүүд маань бас ойлгохгүй дуугаа олчлаа яачлаа ээжлэгээд бас эргээгээл бас нөгөө хүнээ ингээд дуугааг нь яриулах гэж яг өөрснө шиг яриулах гэж аявах оролддог. Чи ингээд дотроо бодож байгаа юм ярьсангүй яриач ийгээч навддаа юу ч ярьсангүй намайг тоосонгүй нэ тэргээд бас ингэдэг гомдлоо. За тэгээ ерөөсөө яг энэ бүхний учг нь л ерөөсөө эртний үнийг эрхчлөөтэй байлгараа. Эрхчлөө гэдэг нь би юуг хэлж гэнэ вэхээр яг тэрний сэтгэлгээнийх нь хувьд эрхчлөөтэй байлгаарэ. Яг өөрөөр нь байлгаарэ. Тэгэх юм бол эрхтэй хүн өөрт чинь улам илүү татагдаж, улам илүү таныг хайрлах болно. Тэгээд өөрчлөлт хийзээ бий болох вэ гэхээр яг та ингээд яг өөрөөр нь байгаагаар нь хайрлаж байгаа. Яг тэр мөчөд тэр тухайн хүндээ таалагдах гэж эрхтэй хүн маань өөрийнхөө дотроос өөрөө өөрийгөө өөрчилж эхэлдэг юм аа. Баг багаар. Тэрнээс биднэрийн хүч албадлаганд орол эртөө хүмүүс өөрчлөгддөг юм аа. Улам биднэрийн өдөөс тэрслээ цогсд юм аа. Гаднаа яхав биднээс айгаа тодорхой хэмжээнд өөрчлөгдөж байгаа юм шиг дүр хэсэгдэг ч гэсэн аяг дотроо болохоор өөрийнхөө үзэл бодол, өөрийнхөө тэр байгаа юм дээр бат цогсож ийм юм аа. Гэж хэлмээр байна да. За тэгээд өнөөдрийн подкастыг энд хүрээд өндөрлөе. Хитрхи их юм одоо ярьж нурших сонирхол бас алга. Маш ойлгомжтой бүгд товчхон богинохон хугацааны подкаст хийгээд таа тэгээд ямар нэгэн асуудал тулгарх үед эргээд ирэх юм яг словар шиг тий тол шиг хайрын тол бичих шиг иргэн иргэн сонсож өөрийнхөө амьдралд хэрэгжүүлээд өөрчлөлт авчираад эр хүнийхээ хамгийн хайртай эхнэр нь болоосай гэж хүсээд
өссөн учраас юм болох гэж байгаа шүү. За ингээд өнөөдөр хоёр подкаст өндөрлөе. Баярлалаа.